Замбайцганы хэрхэн хүмүүс өдөртчтэй ABC-ness мэдээлэл хөтөлбөрийн баасан гарагийн дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. Мэдээллийн давчхандаа анхаарал хандуулно. Баруун Монголын шашин соёлын номын нээлт боллоо. Төсөвд байгуулагдсан болон аж ахуйн нэгжүүд суудах нэгэн тайлангаа яаралтай шивэх шаардлагатай байна. Зэрлэг амьтад өвс төжилийн улмаас олноороо уулнаас бууж байна. Нэмэгдсэн өртгөл албан татврын буцаа олголтын урамшуулал авах хэрэгдэл дараах зүйлийг анхааруулж байна. Эдгээр болон бусад мэдээ мэдээллийн дэлгэрэнгүйд анхаарал хандуулно. Мэдээлж байна. Тод номын гэрэлт өвс 2016 оны 8 сарын 4-ний өдөр Улаангом хотод зохион байгуулагдсан Баруун Монголын шашин соёлын асуудлыг сэдвэлт олон улсын эрдэмт шинжилгээний хурал тавигдсан шилдэг илтгэлүүдийг эмгэгтгэж Баруун Монголын шашин соёл нэртэй номыг бүтээсэн байна. Уг номын нээлт хөдөлмөрийн дээд сургууль дээр болж өнгөрлөө. Манай аймгийн уган сургууль хөдөлмөрийн дээд сургууль дээр Ойрт Монголын төвхтө холбогдох судалгааны томоохон бүтээл болох Баруун Монголын шашин соёлын номын нээлт боллоо. Энэхүү ном нь Тод номын гэрэлт үеийн Ойрдын номын сан цувралын бас нэгэн үн цэнтэй судалгаа шинжилгээний томоохон бүтээл болж байгаагаараа онцлогтой юм аа. Төвч судлаачдын үзэж байгаагаар Баруун Монгол одоогоос 401 жилийн өмнө бурхны шашин дэлгэрсэн гэж үздэг бөгөөд өнгөрсөн жил Баруун Монголд бурхны шашин дэлгэрсэний 400 жилийн гай тохиосон юм аа. Энэ ойн хүрээнд Тод номын гэрэлт өвөө санаачлан аймгийн засгийн тамгийн газрын дэмжлэгтэйгээр Баруун Монголын шашин соёлын асуудал сэдэвт олон улсын эрдэм шинжилгээний хурлыг Улаан-Ом хотод амжилттай зохион байгуулсан бөгөөд энэхүү хурал тавигдсан илтгэлүүдийг шинжилгээ ухааны үүднээс дахин судалж Баруун Монголын шашин соёлын нэртэй номыг бүтээсэн байна. За тэгэхээр өнөөдөр Баруун Монголын шашин соёл хэмээх манай Тод номын гэрэлт өвөөс эрхлэн гаргадаг библиотек ойритаг гэж цуврал байдаг энэхүү цувралын дагуу энэхүү одоо ном За өнгөрсөн оны 8 сарын 4-ний өдөр Улаан-Ом хотноо Баруун Монголын шашин соёлын асуудлууд олон улсын эрдэм шинжилгээний хурал болсон. За энэхүү олон улсын эрдэм шинжилгээний хуралд тавигдсан илтгэлүүдээс эмгэгтэн энэхүү номыг гаргаж байна. За ер нь бол соён гэгэрх за тэр бүрийн одоо энэ номын нээлтүүд одоо Улаан-Омд болоод байдаггүй. Тэгээд Тод номын гэрэлт үеийн өдрөдх бүрэлдэхүүн өнөөдөр Ус аймгийн залуучуудад соён гэрлийг бий болгох за шишнээр дамжуулан ард иргэдийн одоо оюун санаанд гэрэл бий болгох гэдэг утгаар энэхүү одоо номын нээлтийг за Ус аймгийн хөдөлмөрийн дээд сургууль дээр амжилттай сайн зохион байгуулж байна. За ерөнхийдөө бол ойрд монголчууд буюу одоо баруун монголчууд одоо шашин дэлгэрсэн одоо дэлгэрсэн тэр цаг мөчөөс хойш одоо 403 жил өнгөрч байна. Энэ цаг хугацаанд одоо Баруун Монголд одоо шашин соёл одоо хэрхэн түгж дэлгэрч хэрж ирсэн. За тэр дундаа одоо өнөөдрийн нөхцөл байдал энэхүү бурхан шашны үйл ажиллагаа одоо ямар хэмжээнд авч явж иргэдсэн. Одоо ямархуу төвшөнд байгаа гэх мэт асуудлуудыг энэхүү одоо ихтгэлүүд дээр хөндөж тавьсан сонирхолтой ихтгэлүүд дээр энэхүү ном одоо хэвлэгдэж одоо гарч байгаа тэмцэл болж гарч байгаа тодорхой гэрэл төвийн одоо удирдлах сүлийн гишүүд бидний хувьд бас нэг томоохон баяр гэж ингэж ойлгож бодож байна. Зөв 1920 оны хүртэлх хугацаанд бол одоо энэ 400 жилийн хугацаанд тийм ээ модын шашин Монголын ард түмний одоо амьдралын цашгүй нэг хэсэг байла. Бүх зүйл байла гэж хэлж болно. Жишээлбэл тэнд бичиг үсэг заадаг байла тийм ээ. Ангаа ухаан байлаа. Им тариа байлаа. Тэнд ч одоо шинжлэх ухааныг орлож байлаа. Хагтал 20 оноос хойш шашин юу болж хувирсан? Бүх шинжлэх ухаан хүчин хэрээр шашинд өөрт нь сүсэг өсөл үлдсэн. Бусдын бол бүгдийн ангаахан шинжлэх ухаан, химийн шинжлэх ухаан хэм авчлаа шүү, тийм ээ. Аа тэгэхээр энэ одоо орчинд шинэ нөхцөл байдалд одоо яаж энэ шашин соёлыг авчрах хэвчтэй? Аа санваатууд нь өөртөө ямар байх хэвчтэй гэдгийг тэр хурлаар хэлдсэн юм л та. Тэгээд одоо энд байгаа ажилч хөдөлмөрж байгаа тэр санаартнуудаа судалгааны ажилд татна орж болох хэрэгтэй. Хуучин манай уламжлалд ямар бай, шашин соёлд ямар бай, тэнд ямархуу үйл ажиллагаа явуулж байв. Одоо тэр нь ямар байдлаар уламжилж байна вэ гэдгийг бол одоо лам нар нь өөртөө судлах ёстой гэсэн. Тэр үүдээс яг л тэд нар дотн амьдарч байгаа, дотн ажиллаж байгаа учраас хамгийн сайн мэдэн тийм хүмүүс олон байгаа учраас. Гэт тэр чиглэлээр энэ хурлд хийсэн. Өнөөдөр номынхаа нэлт гэж нь бас олон дам нар оролцоод ингээд өөрөөсөө илтгэлийн талаар бас танилцуулж байна. Уг номын нээлтийг хөдөлмөрийн дээд сургууль дээр зохион байгуулсан нь ихээхэн ач холбогдолтой юм. Учир нь шашин соёлоор дамжуулан залуусыг соён гэгээрүүлэх түүхийн мөн чанарыг таниулахад оршиж байгаа юм а. Ус аймгийн ууган дээд сургууль дээр Баруун Монголын шашин соёл гэсэн одоо
том номын нээлтийн үйл ажиллагаа болж байна. Тэгэхээр бол Баруун Монголын ойрдтын юм бол ямар их төвхийн шашны ийм том соёлтой бай гэдгийг өнөөдөр манай шашин соёлын ойрдын шашин соёлыг судлагч Насхбаатар доктор маань ирж энэ номын нээлтийг хийж байна. Тэгэхээр бол усчууд түүний дотроос энэ ойрчууд бол бидний одоо олон зуун жил уламжлагдж эвлэгдэж ирсэн шашин соёлын энэ их түүхээс одоо өнөөдөр бид суралцах хэрэгтэй болж байна. Манай аймагт ийм хэмжээний томоохон шинжлэх ухааны сэдвтэй ном бүтээлийн нээлт тэр болгон болоод байдаггүй юм. МС хөдөлмөрийн дээд сургуулийн оюутан залуус энэ хүл ажиллагаанд итгэвчтэй оролцлоо. Дараагийн мэдээ хүргэе. Хуучны орлогын албан татварын тухай хуулийн дагуу иргэд оюутны сургалтын төлбөр болон орон сууцны төлбөрийн хөнгөлөлт чөлөөлөлтийг эдэлтгэ. Тэгвэл төсөвт байгуулагдсан болон аж ахуйн нэгжүүд суудхын нэгэн тайланга татварын газрын програм шивээг нуусмаас иргэд өв хөнгөлөлтөнд хамрагдаж чадахгүй байна. Хуучны орлогын албан татварын тухай хуулийн зааснаар анхудаа орон сууцны барилга барих эсвэл худалдан авах оюутны сургалтын төлбөрийн чөлөөлөлт эдэлх боломжтой. Хувьхүний орлого албан татварын хууль зааснаар хувьхүн өөрийн орлого болон банк санхүүгийн байгууллагаас авсан зээлээр амьдран суух зорилгоор анхудаа хувьдаа орон сууцны барилга барих эсвэл худалдан авахд зарцуулсан 30 сая төгрөгөөс дээшгүй хэмжээтэй хөрөнгөтэй тэнцвэр орлогыг чөлөөсөн байдаг. Энэ 30 сая төгрөгийн 10% буюу 3 сая төгрөгийг чөлөөж хувьхүний өөрөө хөдөлмөр эрхэлж олсон орлогоос төлсөн хувьхүний орлогын албан татвараас буцаан олгодог. Хуваарийн хөдөлмөр эрхэлдэг иргэн ч гэсэн тухайн жилд олсон орлогоо тодорхойлж төлөх татвараа харьяа татварын албанд дараа оны 2-р сарын 15-ны дотор тайлгнах үүрэгтэй. Албан байгууллагад хөдөлмөр эрхэлж байгаа хүн хувьхүний орлогын татвар мөн төлдөг. Тухайн жил төлсөн татврын хэмжээгээр татвараас чөлөөлт эдлэх боломжтой юм. Хувьхүний орлого албан татврын хуулинд 30 сая хүртэл гэж зааж өгсөн байдаг учраас 60 сая төгрөгөөр авсан байсан ч 3 сая төгрөгийн л хөнгөлт эдлэнэ. Жилд 3 сая төгрөгийн хувьхүний орлого албан татвар төлдөг хүн цөөхөн байдаг. Иймээс татврын чөлөөлтийг 1-4 жилийн хугацаанд сувуулан хувааж олгодог байна. Мөн хувьхүний орлого албан татврын тухай хуулийн зааснаар албан татвар төлөгчийн төрсөн буюу өрчлсөн хөөхд гадаад дотоодын ихтэй сургууль болон мэрэгжлийн боловсролын сургууль, коллежд ирсэн суралцж байгаа бол түүний сургалтанд төлсөн баримтаар нотлогдсон төлбөрийн хэмжээгээр албан татврын хөнгөлт үзүүлнэ гэсэн байдаг. Мөн суралцж байх хугацаанд хөдөлмөр эрхлэлтийн орлогоос албан татвар төлж улмаар сургалтын төлбөр төлсөн ихдээд болон мэрэгжлийн боловсролын сургалтад суралцагчийг мөн хөнгөлтөнд хамруулдаг. Тэгвэл хувьхүний орлого албан татврын хөнгөлт чөлөөлтийг иргэдийн хүсэлийн дагуу олох гэхээр тухайн иргэн ажилладаг төвсийн байгууллага болон аж ахуйн нэгжүүд суудхын нэгэн тайланга аймгийн татвар хилцсийн e-tax програмд шивээг нуулмаас зарим иргэд хөнгөлт эдлж чадахгүй байгаа юм а. Бид нэр тухайн хүний материалыг хянаж авахдаа тухайн одоо татвар төлөгч иргэний ажиллаж байгаа байгууллагын суудхын нэгэн тайлан дээр шивэг тайлангаар нь бол хяналт хийж ёстой. Тэгэхээр өнөөдрийн байдлаар одоо хүмүүсийн ирүүлж байгаа материалыг хянах гэхээр зарим нэгэн одоо аж ахуйн нэгжүүд байгууллагууд суудхын нэгийнхээ тайланг манай e-tax програм дээр шивээг байгаа учраас тэр одоо хяналтыг хийхэд манай дээр бас хүндрэл учруулж байна. Учирчээ нэг ялангуяа сумдын төсөвт байгууллагууд дээр бол ийм асуудлууд гарч ирнэ. Яг бид нэр ингэж нөхөр сумаас ирүүлж байгаа материалыг бид ийм татрын хилцс дээр тухайн ард иргэдийн материалыг хянаад дахиад тэрийг e-tax програмдар шивэх үйл ажиллагаа хийдэг. Тэгэхээр суудхын нэгэн тайланг e-tax програмдар шивээг байгаа нөхцөлд бол бид нэр тэрийг хийх боломжгүй гэдгийг бас нийт татвар төлөгч нартай анхааруулмаар байна. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр суудхын нэгийнхээ тайланг нэгэсэндээ хувийнхээ орлогын дотор тэр юу хяналт юу хөнгөлөлттэй холбогдуулаад эхний ээлжинд суудхын нэгийнхээ тайланг яралтай шивээч. Тэгэхгүй бол одоо хөнгөлөлт чөлөөлт эдлэх гэж байгаа ард иргэд нь энд одоо хөнгөлөлт чөлөөлтөнд хамрагдахгүй байх ч юм уу материалыг нь хянаж авах боломжгүй тийм байдалд орж ийн шүү гэдгийг бас анхааруулж хэлэх хэрэгтэй байна. Тэгэхээр зарим нэгэн төсөв байгууллагууд бол бид нэр эхлээд аудита хийлгэчээр дараа натхынхаа хуулийн хугацаанд тайлангаа шигээд илгээчнэ гэдэг юм хэлээд байгаа. Тэрийг нь хүлээсээр байтал бидний хөнгөлөлт чөлөөлтийн материалыг e-tax програм дээр шивэх хугацаа нь 2 сарын 15, тайлангийн эцсийн хугацаа нь 2 сарын 10 гэд энэ хоёрын хооронд бас жоохон хэдэн өдрийн хугацаа гарч ирж байгаа. Тэгэхээр тэрийг төвшөхгүйгээр тайлангаа суудхын нэгийнхээ тайланг эхний ээлжинд шивж газар илгээгээч гэдэг юм анхааруулж хэлж байна.
Иймээс албан байгууллагууд аж ахуйн нэгжүүд ойрын хугацаанд суутгах нэгэн тайлангаа шивхгийг аймгийн татварын хилцсээс уриалж байна. Ялангуяа сүмдийн төсөвт байгууллагууд тайлангаа яаралтай шивх шаардлагатай байна. Дараагийн мэдээ хүргэе. Уулын цас их өнөж өвс тэжээл хуурцснаас олж зэрлэг амтд болон аргал янгар буг уулнаас олноороор бууж байгаа юм а. Үүнтэй холбоотойгоор зарим сүмдэд усын нөөцөөс өвс хуваарлаж амттын эдэш тэжээлд зориулсан байна. Зэрлэг амьтдын байршил нутгуудаар үйлчлэлтийн байдал ямар байгаа талаар 2016 оны 12 дугаар сарын 25-ны өдөр сумуудаас авсан судалгаагаар 9 сум сайн, 2 сум дунд, 8 сум хүнд байжээ. Иймэрхүү зэрлэг амьтдын үйлчлэлт дунд зэрэг байгаа зүүн говь цагаан архан сумуудын зэрлэг амьтад цаашид үйлчлэлт хүндэрч болцсох байна. Зэрлэг амьтдын үйлчлэлтийн байдал хүнд байгаа малчин хяргас, наран булаг, тарайлан, түргэн, сагал, баруун түрүүн, улаангом зэрэг 8 сум байгаа юм. Малчин хяргас, тарайлан сумуудад аймгийн аюулгүй нөхцөөс 50-50 бодол өвс гаргуулан сумын засаргын 5 газар байгаль хамгаалал шинээр биотехникийн арга хэмжээг хэрэгжүүлэн ажиллаж байгаа талаар аймгийн байгаль орчны ажил жуулчлалын газраас мэдэгдэж байгаа юм а. Зэрлэг амьтдын байршил нутгуудаар үйлчлэлтийн байдал хүнд байгаа Улаангом сумын 8 дугаар багийн нутагт байгаа Янгир Яманд биотехникийн арга хэмжээг авч хэрэгжүүлэн сумын засаргын тамгийн газар байгаль орчны тогтвортой хөгжлийн тасаг байгаль хамгаалах нөхөрлөл идэвхтэн байгаль хамгаалагч нартай хамтран өвс хужир давсыг дунд ирэмсийн овооны 8 цагт тараан байршуулан ажилласан бол 2017 оны 1-р сарын 6-ны өдөр бугын байршил нутгуудад үйлчлэлт хүндэрсэнтэй холбогдуулан бугд биотехникийн арга хэмжээг авч хэрэгжүүлэхээр наран булаг сумын засаг байгаль орчин тогтвортой хөгжлийн тасаг иргэний төлөөлөл зэрэг бүрэл түүнтэй баг газар дээр нь очиж үйлчлэлтийн байдлаа танилцуулж 50 бодол өвсийг төгөлж байршуулсан байна. Мөн энэ ажлын хүрээ 1-р сарын 10-аас 14-ний хооронд хайстын шил, наран сарвахын чиглэлд ирж буй бугуудад 2 цагт өвс дараан байршуулах ажлыг зохион байгуулан ажиллажээ. Боломжийн ерөнхийдөө байгаа сумууд нь давсад бүх мөрн, завхан зүй ангой, өлгий өмнө ховд, тэс өндрэн га гэсэн сумууд бол ер нь хэвийн байгаа. За нэг дунд зэргийн байгаа сумууд нь 2 сум байгаа. Цагаан архам зүүн говь хоёр бол ерөнхийдөө нэг дунд зэргийн. За ерөнхийдөө биотехникийн арга хэмжээ авах одоо тийм хүндрэлтэй нөхцөл байдал үүссэн сумууд бол ерөнхийдөө малчин хэрэгс, наран булаг, тарайлан, түргэн сагал, баруун түрүүн, улаангом гэсэн юм сумууд бол ерөнхийдөө байгаа. За энэний дагуу бид нар ерөнхийдөө бүх мэдээллүүдийн бэлтгэхэд аймгийн онцгой байдлын онцгой комисс ерөнхийдөө мэдээлэл өгсөн байгаа. А энэний дагуу тарайлан малчин хэрэгс гэсэн уран сумд ерөнхийдөө аймгийн онцгой байдлаас онцгой комиссээс 55 бодол ерөнхийдөө өгсөн гэж өгсөн. А тухайн сумдын байгаль хамгаалагч болон байгаль хүчний ангийн байгаль хүчний шиглэр үйл ажиллагаа бол нөхрөлөлттэй энэ өвсийг ерөнхийдөө сумор нутгийн засаг дарга эрдэмтлөөшийн хурлын дарга эднэрийн дэмжид бензин тус машин техникийн тусалцаа үзүүлээд ерөнхийдөө тэр бэлчээрийн бүс нутгад нь бүх гаргаад ерөнхийдөө хужир давс өвсгсэн юмуд бол тавьсан байгаа. За малчин хэрэгс хоёр сумаас бол ерөнхийдөө энэ их маш их үр дүнтэй юм боллоо. Ерөнхийдөө бол зэрлэг амьтад бас хоол өчсөн юм энэ 50 бодол өсөх хэрэг боломж юм боллоо гэсэн ийм мэдээлэл бол одоо гаргаж өгөөд байна. Уулнаас хамгийн их бууж байгаа амьтан бол буг юм. Мөн аргал янгар олноороо бууж байгаа юм байна. Мөн сагал сумд зэрлэг ахаа мөн өвс тэжээлгэн улмаас уулнаас буусан байсныг нутгийн малчид толж харжээ. За ерөнхийдөө бол энэ хэрэгс сумд бухт баг гэхдээ одоо 250-аас 300 буг. За мөхөр ирээн хайрхан багийн мөхөр ирээн гэдэг газар бол 150 буг. За булган ханга багт бол 25-аас 30 толгой буг юм гэдэг хоол дижилгүүдлэгсэн иймэрхүү судалгааны юмуд ирсэн байгаа. А наран булаг сумд бол улаан өрөө хөртийн хамар, шавртын хамар, хайрхны хамар. За бурлаг мөнгөд хөх хэрц бургастай хөндөгсөн газар нутгууд бол ерөнхийдөө бас нэг буг өвстэйжэлгүүдлэх шигт тоог нь бол ерөнхийдөө бол гаргаагүй. Ерөнхийдөө бэлчээрийн одоо нэг малчтын бүс нутгад мал хариулт газраар бол буг муурчж уулнаас бууж ин гэсэн ийм мэдээлэлүүд бол ерөнхийдөө ирсэн байгаа. За төргөн сумд бол ирээн харга хоогчн улаан зуух баруун билэгт газарт бол ерөнхийдөө буг марл 1000-аас 1500 тоо толгой ерөнхийдөө өвстэйжэл намсцсан байх гэсэн ийм тоол ерөнхийдөө ирсэн байгаа. За сагал сумд бол буг гахаа хоёр бол ерөнхийдөө өвстэйжэлний хамсдалд орж байна. Яг тоочны тоо бол гаргаагүй байгаа. Ерөнхийдөө тийм үзэгдэх тийм юмуд бол бэлчээр юмсан үзэгдэж байгаа гэдэг. За Улаангом сумд бол ерөнхийдөө 8 дугаар баг энэ даваа нүлээс тэнвиг хороо нам гэсэн газрууд бол 20-25 тооны буг марл. За энэ шонхор зүүн сала 3 дэрэмсийн нуул гэдэг энэ газрууд бол ерөнхийдөө бас нэг 20 тоо толгой янгир
ерөнхийдөө бас эвстэйчлэн өмсөлт орлог гэснийхэн дагуу Улан Гом сумын засгийн урлагч, за Улан Гом сумын байгаль хамгаалагч, байгаль орчны улсын байцагч нар хамтраад, за дээр нь Улан Гом улсын байгальди анамт дээлтэй юм хөв хүмүүсийн бас дэмжлэгээр ингээд хужир шүү эвстэйчлэлсэн гэж гаргаж тавьсан байгаа юм байна. Одоогоор яг хишийн амтан улнаас бууж өвсөжилийн гачигдлд ороод байгааг тодорхой судалж тоо толгойг нь тогтоогоогүй байгаа юм. Цаашид аймгийн байгаль орчны ажил жуулчлалын газраас аймгийн онцгой комиссоос зэрлэг амтд өвлжж байгаа сумдад өвс хоол тэжээлийн нөөц олох асуудлыг шийдвэрлүүлэхээр ажиллаж байгаа юм байна. Дараагийн мэдээ хүргэе. Нэмэгдсэн өртгийн албан татварын буцаа олголтын урамшууллыг энэ улирал багтаалхаар болсон. Үүнтэй холбоотойгоор аймгийн татварын хилцээс нэмэгдсэн өртгийн албан татварын буцаа олголтын урамшуул авах иргэдэд дараах зөвлөмжийг хүргэж байна. 2016 оны нэмэгдсэн өртгийн албан татварын буцааны олголтын урамшуулал олгоход иргэн таны мэдээлэл и баримт цэгийн сахим хуудсанд бүрэн гүйцэд бүртгэгдсэн байх шаардлагатай. Иймд иргэн та буцаан олголт авах дансны мэдээлэл и баримт цэгийн сахим хуудас руу орж шалгах хэрэгтэй юм. Таны мэдээлэл бүрэн баталгаажсан бол сахим хуудас руу нэвтрэн ороход доорх мэдээлэл сануулга гарч ирнэ. Энэ тохиолдолд таны мэдээлэл үнэн зөв баталгаажсан бөгөөд урамшуулал авахад бэлтгэл хангагдсан гэж ойлгож болох юм а. Харин и баримт цэгийн сахим хуудас руу нэвтрэн ороход доорх анхааруулга сануулгууд гарч ирсэн тохиолдолд таны мэдээлэл үнэн зөв баталгаажаагүй, урамшуулал авах бэлтгэл хангагдаагүй байгаа бөгөөд та мэдээлэл үнэн зөв оруулах шаардлагатай гэсэн үг юм а. Ийм учраас татварын хилцээс хэрхэн ийм баримт цэгийн сайтэд хандаж бүртгүүлэх баримтаа шалгахыг тухайн сайт дээр тайлбарлан харуулж байна. За, нотын буцаа олголтын урамшуулал авах хэрэгтэй анхааралд хандуулж хэлэхэд 2016 оны нотын буцаа олголтын урамшууллыг олгоход иргэн таны мэдээлэл ийм баримт цэгийн сайтэд хуудсанд бүрэн гүйцэд бүртгэгдсэн байх хэвээр. За, иймд иргэн та буцааны олголт авах дансны мэдээллийг и баримт цэгэмэн хаягаар орж шалгах хэрэгтэй. Сайтар орж шалгах мэдээллийг би и баримт цэгэмэн сайт руу нь орж тайлбарлаж өгье. Browser-ро нэгэд и баримт цэгэмэн гэд бичнэ. Цэгэмэн сайт руу нэвтэж орно. За, и баримт цэгийн сайт руу нэвтрч ороод иргэний хувьд болохоор хувь хүнийхээ нэвтрэх гэсэн товчин дээр дараад өөрийнхөө нөгөө нэг и баримтын нэр болон нууц үгээ оруулна. За, ингэж нэвтрэн ороход таны бүртгэлийн мэдээлэл бүрэн орж баталгаажсан байна гэсэн мэдээлэл гарч ирэх юм бол таны и баримтад бүх зүй бүртгэгдсэн байна гэсэн үгүймэ. Тэгэхээр ийм баримт буцаа олголтод асуудалгүй тэр хүний дансанд нь орно гэсэн үг. Одоо зарим хүмүүсийн хувьд болохоор баримтаа бүрэн оруулаагүй хүмүүсийн хувьд болохоор таны нөөний баримт туу бүртгэгдсэн байна гэдэг энэ зэр сайнах шиг гараад ирнэ. Тэр хүмүүсийн хувьд яаж засварлах вэ гэх юм бол одоо энэ дэр нэр нь байгаа тэр хүний. Одоо тухайн хүний нэр байгаа. Энэ дээр хэрэглэгчийн нэр байхгүй бүртгүүлээгүй тохиолдолд хэрэглэгчийн нэр гэсэн нэртэй гарч ирнэ. Энэ дээр дараад хэрэглэгчийн мэдээлэл, хамгийн дээдлийн хэрэглэгчийн мэдээлэл гэсэн хэсгийг сонгоод засах гэж товч байгаа. За, ингээд засах гэдэг товчоо дараад. За, энэс хэсгүүлээд хамгийн эхлээд овгоо оруулна. Овгон дээр анхаарах зүйл болохоор Монгол кирилл үсгээр өчнө. Өөрийн нэр бас яг адилхан Монгол кирилл үсгээр өчнө. Үтсний дугаар болохоор яг 8 урантай өөрийн нэр дээр байгаа утасны дугаараа бүртгүүлнэ. Нэг бол нэг мессежлгээд байгаа утасны дугаараа бас бүртгүүлнэ гэсэн үг. Айл нэг юм. Регистрийн дугаар болохоор үртлээ үер үсгэн бас Монгол кириллээр өчнө. Банкны хувьд болохоор гурван анхаарах зүйл байгаа. Эхний ээлжинд өөрийн нэр дээр байгаа дансаа бичнэ. Энэ данс нь болохоор хамтран эзэмшигчгүй байх хэвээр. Өөрийн гэсэн үг, зөвхөн өөрийн гэсэн үг, идэвхтэй данс байх хэвээр. Эн дээр картны дугаар байх эсвэл заавал дансны дугаар байх хэрэгтэй гэсэн. Ийм мэдээллүүдээ оруулаад хадгалах товчийг дарна. Тэгэл мэдээлэл бүрэн хадгалагдчихлаа гэсэн. Хэрв та гар утаснаасаа 13 13 13 тусгай дугаарт мессеж илгээж төлбөрийн баримтаа бүртгүүлдэг бол ийм баримт цэгийн цахим хуудас руу хандан нэмэгдсэн өртгийн албан татврын буцаан олголтын урамшуулал авах иргэний овог, нэр, эргэсрийн дугаар, банкны нэр, дансны дугаараа заавал нэгтлж шалгана. Ийм баримт цэгийн цахим хуудсыг нэвтрэх нэр болон нууц үгээ мэдэхгүй бол зөвхөн баримт бүртгүүлдэг гар утасныхаа дугаараас асуултын дэмжиг гэж бичээд 13 13 13 дугаарт мессеж илгээж авах боломжтой. Иргэн та ийм баримт цэгийн цахим хуудас руу хандах интернетэд холбогдох боломжгүй бол
бол татврын албаны 18 тэгтэг 1288 лавл хутсанд хандаж бүртгүүлэх эсвэл татврын байгууллагад бичлэн очиж бүртгүүлэх боломжтой юм аа.